Томчууд дандаа завгүй гэж ярьдаг. Манай аав ч гэсэн. Намайг өвөө эмээгийн дүлдээгээд бүр орой ирж авдаг. Намайг ханиад хүрээд өвтгөөр эмээ надад дандаа муухан амттай юм өгдөг. Өвөөгийн нуруу өвдлөө гэж надтай тоглодгүй. Заримдаа ээж маань гэсэн оройцж ирдгээ. Би аав ээж хоёртаа маш их хайртай. Шүн болж хүмүүс сонцдоггүй байсан бол хамтдаа зөндөө их тоглохгүй юу? Даан аав ээж хоёр маань маргааш дахиад л ажилтай. За, өмнө хотод төмтж амарцаа. Аваатаа хизээ амарх юм бэ? Аав нутгаа амарнаа. Нэг өдөр аав минь маш гоё бэлэг өрсөн. Юу гэж? Өвгөө эмээ аав ээж гээд бид нэр бүгдээрээ хамт аялал явсан. Тэгээд шаргалжууд гэдэг газар ирсэн. Бид нэр халуун хашаанд өндөгчэн чидсэн. Аав ээж эмээ өвгөө нээж яхийг харах надад маш сайхан байсан. Хайртай хүмүүсээ халамжилж надад ийм гоё дарсамж илгээсэн аавдаа үнэхээр их баярлалаа.